За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр итгэлийнхээ тайлбарыг бас явна. За, ингээд эхэнд нь итгэлээ унш. 63 дугаар хуудасаа гаргаж байгаа. Тэгээ хамтдаа итгэлээ уншчихаад номын тайлбар руу оръё. Бурхан ном ховрогын чуулганд бодийг хүртэл би бэр итгэм миний өглөө тэргүүтэн өлзөн буянаар магад амьтны тусал гэгэрэх болтугай. Бурхан ном ховрогын чуулганд бодийг хүртэл би бэр итгэм миний өглөө тэргүүтэн өлзөн буянаар магад амьтны тусад гэгэрэх болтугай. Бурхан ном ховрогын чуулганд бодийг хүртэл би бэр итгэм миний өглөг тэргүүтэн өлзөн буянаар магад амьтны тусад гэгэрэх болтугай. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаан хагацах болтугай. Хамаг амьтан зовлон үгүй амгалан луга үл хагацах болтугай. Хамаг амьтан хоол уралга дажаага занги тэгэ жаржаа болтугай. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаа зогзоо болтугай. Хамаг амьтан зовлон үгүй амгалан луга үл хагацах болтугай. Хамаг амьтан хоол урлага дажаага занги тэгэ шаршаа болтугай. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан луга төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаа зогзоо болтугай. Хамаг амьтан зовлон үгүй амгалан луга үл хагацах болтугай. Хамаг амьтан хоол уралга дажаага занги тэгэ шаршаа болтугай. Газар дэлхийг хүзэр зүрсэн зэзэгсэр жэгдэн самбар он дөрвөн тэвэ нар сараар чимээ зоо бэлэгд бурхны орон зорин өргөснөр азар ариун орны хамаг амьтан эдлэг болтугай. Ома сарван дата гада ядам гуру арна мандала ханрия даями. За. За, номын 16 дугаар хуудас. За, удиртгал дөрвөн эх хөтөлбөр. Өөс бол одоо хамгийн эхэн дээр нь бол аврал одуулахын бясалгалын зэргийг номлоно гэж гисэн. За, яагаад энийг эхэнд нь номлох гэж байгаа юм бэ гэхээр зөвхөн одоо үг төдийгөөр болохгүй. Бурхны шашинтан, би бурхны шашинтан, би бурхны шашныг шүтдэг. Аав ээжээс уламжилсан ч гэдэг юм уу. Нэг ийм үг төдийгөөр бол болохгүй. Цаана нь бүр онцгой нэг тийм түүндээ итгэж бишрэх, түүнийхээ утга учирыг олох ийм шаардлага байна гэдгийг хэлж байна. Тэгээ энийг бол Нагаржуна юу гэж хэлж байгаа вэ гэхээр эхлээд ертөнцийн юмсыг сайтар таниа. Түүнээс гэгээрэл тэмүүлэх санаа төрнө. Хамгийн анх эхлээд бид нар одоо өөрсдийнхөө байгаа бодит байдлын ертөнцийн утга учирыг таньж мэдэх хэрэгтэй. Тэгээ энэ юмыг ингээ мэдээд ойлгоод ирэх юм бол аяандаа хүн гэгээрэх ёстой юм байна гэдэг ийм санаа төрнө. Тэгээд хойд масны тухай тэр гэгээрэл өөрийнхөө байгаа бодит байдалд хүн дүгнэлт хийгээд ирэхээр би ч боловсрох ёстой юм байна шүү. Улам илүү хөгжих ёстой юм байна гэж тийм сэтгэл төрдөгтэй адилхан гэж хэлж байна. За, тэгээд энэ дээр бол бидний тус чухалчлах тууны гол нь бол төгс гэгээрлийг олох явдал мөө. Одоо бидний хамгийн эцсийн зориод байгаа зүйл бол гэгээрэл. Түүнийг олохын тулд орчлон ийм бүхий л зүйлсийг бол улалзан асгах, галт нурам мэт ойлгож магад дарахуун ууслаар өдөөгдсөн нирваныг тус чухалчлах зөв оюуныг үүсгэх хэрэгтэй гэж хэлдэг. За, энэ бол одоо бидний яг энэ байгаа бодит байдлынхаа мөн чанарыг сайн мэдээд, ойлгоод, ухаарад энэ орчлон ертөнц гэж юу юм, хүний амьдрал гэж юу юм, одоо байгаа бодит байдалтай ингээд дүгнэлт хийгээд ингээд ирэхээр энэ чинь бол ингээд нэг гулалзаж асаж байгаа тийм галт нурам шиг ийм л зүйлс юм байна гэдгийг ойлгоод ирэх юм бол би гэгээрье гэдэг тийм сэтгэл төрөх. Энийг магадархан сэтгэл гэдэг. Тэгээд нирван буюу одоо тэр гэгээрэл рүү ингээд зориод ийм оюуныг үүсгэх хэрэгтэй гэж. За, ингээ үүсгэхийн тулд Чингэхэд гэдэг маань ил түндрийн чөлөө учрал бүрдсэн энэ биеийг олоход бэрх атлаа маш хэврэг өөхөх нь хялбар, өөхөхийн цагт зул мэт мөхөхгүй дахин төрөл авах хэрэгтэй тэргүүтэн бага төрөлхтний санаа бодлыг санах шаардлагатай гэж. За, ингээ гэгээрэх гэж ийм энэ оюуныг үүсгэхийн тулд яах вэ гэхээр эхлээд ил түндэр гэдэг маань энэ насаа хэлж байгаа. Энэ насны одоо энэ хүний биеийг олдсон байгаа энэ төрлийг хэлээд. Энэ хүний төрөл гэдэг чинь ер нь бол хүний төрлийг одоо олох олсон хойноо хэврэг тэгээд өөхөх нь их амархан байгаа зүйл маань бол энэ дээр ер нь хүний төрөл бол ийм гурван чухал зүйлийг гаргаад байна л. Хүний энэ биеийг олоход бэрх гэж. Нэгдүгээрт бол олоход бэрх. Хоёрдугаарт болохоор маш хэврэг өөхөх нь хялбар байдаг. За, гуравдугаарт бол энэ биеийг олдсон хойно бол их хэрэгтэй гэж хэлдэг. Энэ ламрим дээр бүр Бодмирын зэрэг дээр их тодорхой байгаа. За, энэ дээр бол ерөнхий дурдж байна. За, тэгэхээр хүний төрлийг олно гэдэг чинь бол зүгээр тийм амархан зүйл биш. Маш их хэцүү, олдоход их бэрх. Тэгээ энэ дээр бол бүр зүйрлэл авсан байдаг тийм ээ. Зүүг ингээд газар таруул дээш нь хатгачихад түүнд ингээ юн гурван удаа цацхад тэр зүүнний үзүүр дээр тогтож байвал тэр төдийгөөр ингээ хүний төрлийг оллоо гэж үздэг. Тэгэхээр энэ хүний төрөл бол яг мөн чанарынхаа үүднээс ч үлгэрийн үүднээс бодоод үзэхэд бол ерөөсөө маш их ховор зүйл. Одоо ингээ будаа аваад шилийн ханан руу цацхад тэр шилийн ханан дээр будаа тогтож байвал яг түүнтэй лугаа адил хүний төрлийг олно. Тэгэхээр энэ хүний төрлийг олно гэдэг бол маш их хэцүү. Асар их олон төрлийн буян, ерөөл, тэгээ сайн одоо аав ээжийн ерөөл, ачилал энэгээр л хүний төрлийг олж өсөж өндийж. За, тэгээ хүний төрлийг олоо хүн болоо төрчихлөө гэхэд хүний бие гэдэг бол тийм бас нэг бат бөх зүйл биш бол биш. Маш хэврэг. Бараг төрснөөс авахгүйлээ л ингээл агшин ямагтал одоо хүн эвдрээл өөрчлөгдөөд байдаг гэж. Тэгээд хэврэг гэдэг маань бол хүн амархан өөхөх тийм нөхцөл олон байна гэж. За, өөхөх нь хялбар. Амархан өөхнө. Хэврэг гэдэг дээр яг өвчин зовлон, өвдөх, одоо сэтгэл санаа урвах, янз янз болох энэ зүйлийг ойлгож байна. За, тэгээ өөхөх нь хялбар. Маш хурдан байна шүү дээ. Алга ургуулахын дайны л байна. Өнөөдөр ялангуяа одоо бид нар ингээ яг амьдрал дээр харж байна тийм ээ. Энэ янз бүрийн өвчин энэнээс болоод асул аваар өчигдөрхөн зүгээр явж исэн хүн нэг хормын дараа гэхэд байхгүй байх жишээ. За, ийм одоо хялбар болчихжээ. За, үхсэн хойно зул ингээд жаргаж байгаа юм шиг байхгүй болчихгүй. Дахиад төрөл авна. Хүний оюун ухаан мөнх. Тэгээд дахиад төрөл авах учраас хүний энд насанд хийсэн үйл дараагийн төрөлд бол дараагийн төрөл авахад сайн төрөл авах уу муу төрөл авах уу гэдэг нь хамаарна гэж. За, авах тэргүүтэн гэдэг энэ тэргүүтэн гэдэг дээр бол бага төрөлхтний одоо мөрийн зэрэгт байдаг зүйлүүдийг хураачиж байгаа. Бага төрөлхтний мөрийн зэрэгэд бол юу байдаг вэ гэхээр одоо хамгийн эхлээ багшийг шүтэх. Тэгээ хоёрдугаарт бол энэ хүний төрлийг олсон явдал учир. За, үхэл мөнх бус үлийн өр, орчлонгийн зовлон, тэгээд энэ аврал одуулах ийм одоо 6 зүйлийг бол энэ бага төрөлхтний мөрийн зэргэнд бол ийм 6 зүйлийг гаргадаг. Тэгээ энэний дараалал нь ч бас их учиртай юм байна лээ л. Сайн ингээд үзэх юм бол <coughs> хүн сайн сайхан явах одоо зөв ингээд нэг явахын тулд хамгийн хүнд түшиг тулгуур болдог. Ялангуяа оюун ухааны хувьд түшиг тулгуур болдог нь хэн бэ гэхээр багш. Тийм учраас багшийг шүтээ. Багш гэдэг бол гэгээрлээ чинь сайн явах зам мөрийг чи яг эхнийх нь үндэс, үндсийн үндэс. За, багштай болчлоо гэхэд яг надад ямар боломж байгаа юм. Тэрнийг ойлгох хэрэгтэй. Тэр үл тэр хүний төрлийг олсны утга учир, чөлөө учрал бүрдсэн. Чөлөө учрал гэдэг тэр нэг дээр нэг хоёр үг гарсан. Чөлөө гэдэг бол одоо 10 чөлөө, 8 учрал гэж байдаг. Бүр энэ нэг нарийсахад бодморын зэрэг дээр гаргадаг. Өөрт нь бол одоо 5 зүйл бүрдсэн. Хүн бол төрсөн, эрхтэн бүтэн одоо нүгэл үйлдээгүй учраас энэ хүний төрлийг олсон. Их хүнд нүгэл үйлдээгүй учраас гээд. За, бусдаас бас хамаардаг таван учрал гэж байна. Тэр нь болохоор бол одоо бурхны шашинтай газар төрөх, эрх чөлөөтэй, шашин ном хий, би нэг сайхан юм хийхэд нэг хаад хорьдоггүй боломжтой тийм газар төрөх гээд. Өнөө үед ингээ хараад байхад бол яг энэ 10 чөлөө 8 учрал бол бидний ялангуяа энэ монголчууд бидний хувьд бол бүр төгс бүрдсэн юм шиг харагддаг. За, ийм одоо бүрдсэн энэ боломжоо бид нар мэдэх ёстой гэнэ. Тэгээ энийг мэдэхгүй бол өөрийгөө бие даачилж чадахгүй. За, тэгээд тэр хүний төрлийг олохын утга учир гэдгийг ойлгоод ирэхээр за би тэгвэл ийм боломжтой юм байна. Тэгэхдээ энэ маш богинохон хугацаанд оршин тогтнож байгаа. Хүний нас гэдэг бол ахархан үхэл мөнхөс гэдгийг бодох ёстой болж. Тэгээ мөнхөс гэдгийг ойлгоод ирэхээр бол хүн зүгээр суухын арга байхгүй. За, тэгвэл энэ мөнхөс юм байна. Тэгэхээр би яаж одоо юу хийх ёстой вэ гэхээр үйлийн үрийг мэдэх ёстой болж байгаа. Зөв буруу зам мөрийг мэдэх. Буруу замаар явах юм бол одоо нүгэл хийгээд байх юм бол ийм зовлон учрах нь. Би буян хийгээд байх юм бол ийм жаргалтай учрах нь. Миний яг хүсэж байгаа хүрэх гээд байгаа газар маань энэ маань гэдгийг яг мэдэж авах зүйл нь бол үйлийн үр баг. Тэр бол яг нэг явах зам мөрийг нь зааж өгч. За, мөн нөгөө төгөр бол одоо энэ орчлонгийн бас тэр үйлийн үрийг лавшруулж ойлгохын тулд гурван муу заяаны зовлон бүр сайн ойлгох хэрэгтэй байдаг. Нүгэл хийх юм бол ийм одоо зовлон эдлэх юм байна шүү. Ийм хүсэшгүй зүйлийг бид нар дээр хүссэн хүсээгүй тохиолдох юм байна шүү гэдгийг ойлгохын тулд тэр гурван муу заяаны зовлон гэх тэрнийг бүр онцгойлон гаргадаг. Тэгээд түүнээс гарах арга зам юу вэ гэхээр л одоо энэ аврал одуулах болчих. Гурван эрдэнэд итгэх, аврал одуулах. За, ийм бага төрөлхтний одоо ийм санаа бодлыг бол бодоорой, санаарай гэж хэлж. За, үүнийг санаад ирэхээр тэр мэт санааг судалснаар муу заяаны зовлонгоос сэтгэл маш айж өнөөдөр ч надад энэ зовлон ирэхгүй гэх магадгүй гэсэн үүднээс үнэхээр ариун авралын оронд аврал эрэлцэх оюуныг үүсгэх хэрэгтэй тул аврал одуулахын хөтөлбөрийг нэн тэргүүнд номлохын учир энэ шүү гэж хэлж. За, тэр бага төрөлхтний санааг ингээд судлаад ялангуяа тэр муу заяаны зовлон ингээд санаад ирэхээр бүр түүнээс өөрийн эрхгүй ингээд сэтгэлд бүр айдас төрж эхэлж байгаа. Одоо бид нар хамгийн сайн мэдэх нь энэ ад гуйсны зовлон байна. За, энэ зовлон өнөөдөр ч над дээр ирэхгүй гэх юм тийм баталгаа байхгүй. Тийм болохоор тийм байдалд орохгүйн тулд үнэхээр ариун тийм авралын, үнэхээр ариун гэдэг маань бол яг төгс аварч чадах тэр авралын орныг хэлж байгаа. Энэ авралын оронд аврал болох тэр аврал шүтээнийг бол эрэлцэх хэрэгтэй. Тэгээд түүнд бол одоо оюунаа даатгаж аврал одуулах хэрэгтэй. Тийм учраас хамгийн эхэн дээр энэ аврал одуулахын хөтөлбөрийг бол номлоод байгаагийн учир энэ юм шүү гэж хэлж. За, тэр ч зүйтэй. Бид саниж чойрын номд суралцах үед бол эхлээ шалгадаг ухааныг судалдаг аа. За, үүнээс эхлэхийн учир нь юу гэхээр шалгадгийн тийм тайлбарт бидний багш ялж төгс нөхцсөн бурхан гэгээнийг шалгарсан төрөлхтөн мөн болохыг иш ухааны үүднээс мөшгөн шалгаж нотолдог гэж хэлж байгаа. За, ингээд эхлээд бол одоо энэ аврал одуулах нь зүйтэй байх шүү. Яагаад гэхээр бид эхлээд хамгийн анх эхлээд энэ ном сургаал үзэхийн тулд чойрын ном үзэхийн тулд эхлээд тэр шалгадаг ухааныг судалдаг. Цадам гэдэг. Нотлох ухаан. За, ингээд эндээс яагаад эхэлж байгаа гэхээр л бурхан багшигдаг чи яг үнэхээр шалгарсан төрөлхтөн мөн үү биш үү гэдгийг бүр иш ухааных нь үүднээс нотолж мөшгөн судалж түүнийг яг үнэхээр бурхан багш бол шалгарсан төрөлхтөн мөн юм байна гэдгийг мэдэж авдаг. Тэр нь болохоор бол одоо яг бидний шүтэж бишрэх гээд байгаа гурван эрдэнэ байна шүү дээ. Тэр бурхан гээд байгаа. Бурхан гэгээн гээд байгаа чинь үнэхээр тийм шалгарч гисэн, гэгээрч гисэн энэ төрөлхитний хамгийн дээд нь мөн үү биш үү гэдгийг ингээл хоорондоо мэтгэлцээ дагсал хэлэлцэж мэтгэлцдэг байх нь л. Тэгээд мэтгэлцээд түүнийгээ үнэхээр одоо шалгарсан төрөлхтөн бол мөн шүү гэдгийг нотолдог гэж. Учир шалтгааных нь үүднээс, үр дагаврын үүднээс ингээд аль аль талаас нь бүр яг энэ бол нөгөө бүр цэвэр логик. Одоо шүүн хэлэлцэх, шинжилэн судлах ийм мэтгэлцээний журмаар явж одоо тэрнийг яг сүжиг биш, зөвхөн сүжиг биш. Бүр ингээд нарийн одоо судалж мөшгөж мэддэг гэж. Тэгээ энэ дээр нэг ялж төгс нөхцсөн бурхан гэгээн гээд. Ялж гэдэг бол одоо дайн байлдаанд яваад ялна гэхээсээ илүүтэй өөрөө өөрийгөө ялсан. Муу сэтгэлээ ялж чадсан. Бүрэн ялсан гэж. За, төгс гэдэг бол эрдмийг төгс хэрэгшээсэн. А нөхцсөн гэхээр энэ зүгээр ертөнцийн одоо суутнуудаас бол бүр хавьгүй илүү гараад явчихсан. Түүнээс давсан гэсэн утга санааг хэлж байгаа. За, ингэж нотолдог оо гэж юм. За, тэр мэт хэрэггүй иш ухаанаар судалсан мэдлэг анхааран авч хэрэгжүүлэхийн цагт бол эхлээд бага төрөлхтөн лүүгээ нийтийн мөрийг анхааран авах хэрэгтэй. За, яг ингээ ийм ухаанаар одоо судалж мэдэж тэр анхааран авахын тулд бол эхлээд бага төрөлхтний мөрийг л судлах хэрэгтэй юм л дээ. Бид нар яг өөрөө өөрсдийнхөө одоо үзэл судлах энэ насны зүйлийг сайн мэдэх хэрэгтэй гэж хэлж. За, тэгэхийн тулд тэр нь бол аврал одуулах энэ увдиснаас л эхэлдэг. Энэ жамдаас л эхэлнэ. Итгэлээс л эхэлнэ гэж хэлж. За, түүнийг эхэнд нь номложээ гэнэ. За, ингээд удиртгал хэсэг маань өндөрлж байна. За, удиртгал хэсэг дээр бол маш чухал юмнуудыг гаргаж байгаа. За, одоо ингээ үндсэн бүлэг рүү орно. За, нэгдүгээр бүлэг. За, аль нь тулгуурлаад аврал одуулахын шалтгаан. За, энэ удиртгал хэсэгт бол ямар ч байсан л нэг аврал одуулах, итгэлийг унших ёстой, бясалгах ёстой байна гэдгийг бол гаргаж. За, тэгвэл бид нар яагаад аврал одуулах ёстой вэ гэдгийг нэгдүгээр бүлэг дээр гарч байна. За, бага төрөлхтний үес буян нүгэл хоёрыг эсрэгээр эдэлсний эрхээр гурван муу заяанд унах авир ёсыг санахаар л айдас чихүүц төрнө. Дунд төрөлхтний үест гурван орны орчлон нь 8 зовлон, 6 зовлон, 3 зовлон зэрэг орчлонгийн мөн чанараас өөрцгүйг санаснаар сэтгэлд айдас давтнаа гэж хэлж. За, айдас давтнаа гэж хэлж. За, тэгэхээр ер нь бол энэ аврал одуулахын шалтгаан аль нь тулгуурлаа гэдэг маань ямар шалтгаанд тулгуурлаад аврал одуулах ёстой вэ гэдэг. Тэрнийг гаргах гэдэг. Тэгэхээр аврал одуулахын шалтгаан бол хоёр байна л гэдэг. Нэгдүгээрт айх, хоёрдугаарт итгэх. За, ерөнхийдөө юм бол юунаас айх ёстой вэ гэхээр бид нар энэ орчлонгийн гурван муу заяа, энэ орчлонгийн одоо зовлон зүдгүүрээс айх ёстой. Тэгээ юунд итгэх ёстой вэ гэхээр түүнээс аврах чадал нь хэнд байна гэхээр чухаг дээд гуравт байна. Лам гурван эрдэнд байна. Тэрэнд итгэх ёстой гэдэг. За, ерөнхийд нь ингэж хараад. За, энэ дээр бол бүр нарийвчлаад бага дунд их төрөлхтний яг тэр гурван төрөлхтний мөрийн зэргэмжээс нь шалтгааных нь ялангуяа айх шалтгааныг гаргаад. За, дээр бол гаргасан тийм ээ. Одоо шавь нарыг бол ингээ гурван төрөлхтөнд хувааж үзнэ. Зөвхөн энэ насыг одоо зорж байгаа, энэ насны тухай сайн сайхан амьдръя гэж бодож байгаа хүнийг бол бага төрөлхтөн гэдэг. Тэгэхээр бид нар бол бага төрөлхтөнд хамаарна. За, яг ийм санаа бодолтой хүмүүс юунаас одоо ихэвчлэн юунаас тийм айдас хүйдэс төрдөг вэ гэхээр бид нар буян нүгэл хоёрыг эсрэгээр нь буян үйлдэх гэж нэгэ санаад л нүгэл үйлдээд байдаг. Тэгээ энэнийг эсрэгээр нь нийлээд байхаар за бид нар бол одоо жаргах гэж байгаа. Уул нь хүсэл нь жаргах гээд байдаг. Тэгтэл хийж байгаа юм дандаа нүгэл байгаад байдаг. Амьтныг хорлох, амь таслах, хэн нэгнийг хуурах, худлаа хэлэх, ширүүн үг хэлэх гээд дандаа ийм зүйлүүд байдаг. Тэгээ яг энэ чинь бол өөрөө цаанаа хуультай. Өөрөө одоо хэзээ ч хэн ч өөрчилж болшгүй тийм хуульд. Тэр эзэлснийхээ үйлээр нүгэл ингээ хийсний үйлээр бид нар хойд насандаа яадаг вэ гэхээр гурван муу заяанд л унана гэж. За ийм дүр төрхийг авир ёс гэдэг юм байна. Тийм одоо дүр зураг л харагдаад. Тэгээ энэнийг л ингээ харахаар бид нар өөрсдийгөө ингээ бодох юм л да. За би юу хийв? Ямар буян хийв? Ямар нүгэл хийв? Гэ ингээд жинлүүр дээр жигнээд үзэхээр хийсэн муу юмнууд нь их болчихж байгаа. За тэгэхээр эндээс одоо ямар үр дүн төрөх вэ? Юу гарах вэ гэхээр л өөрөө эрхгүй л цаана гурван муу заяанд унах л ийм л шалтгааныг л бид нар хийгээд байна. Тэгэхээр энийг ингээ бодоод үзэхээр л өөрөө эрхгүй л одоо хүнд айдас төрдөг гэж. За энэ бол бага төрөлхтний бол ийм ингэж одоо бага төрөлхтөнд бол ийм айдас төрөгнө. За дунд төрөлхтөнд болохоор арай нэг өөр. Дунд төрөлхтөн болохоор энэ орчлонгийн мөн чанарыг ингээ бодоод. За орчлон. Хорвоо гэдэг чинь яг ямар мөн чанартай байна гэхээр ерөөсөн 8 зовлон, 6 зовлон, 3 зовлон гэдэг ерөөсөн энэ орчлон хорвоо гэдэг чинь дандаа л тэмцэл, зовлон зүдүүр ийм л талбар юм байна шүү дээ. Өөхөхийн зовлон, төрөхийн зовлон, өвдөх. За тэгэл дээр нь нэмээд одоо хүснээ ирээд үл олох, ханхаа үл мэдэх. Уваагаагүй болоод ирэнгүүт л хүн ханхаа больчихдог, шунал нь ихтэй явчихдаг, шуналаа барьж чадахгүй. Хүсэхгүй өөрийнхөө би нэг тэгчих юмсан, жаргачих юмсан гээд яваад байхаар түүнийг олдоггүй улам л зовлонтой болоод. Ерөөсөө энэ орчлон хорвоо гэдэг чинь яг өөрөө тийм мөн чанартай юм байна. Тэгэхээр энийг ингээ бодохоор л өөрөө эрхгүй тэр зовлонгоос айдас төрдөг. За их төрөлхтний үеэст болохоор бол өөрөө зовлонгоор хичнээн нэрвэгдсэн ч яамай. Тэргүүлшгүйгээр ачаар тэтгэсэн эх болсон хамаг амьтныг өөрийн эрхгүй үйлний суванасаар төрөх өөхөхийн орчлонгийн зовлон амсаж байгаа нь даанч хөөрхий хэмээн айх сэтгэл төрдөг. Их төрөлхтөн болохоор бол арай өөр байх нь л дээ. Тэр одоо айж байгаа айдас нь ямар юунаас айдаг вэ гэхээр тэр өөрийгөө зовох эднэрийг үл нээх бодохгүй. Тэр яах вэ? Харин одоо эх болсон нам надад хамгийн ачтай хайртай дотны хүмүүс маань өвдөж байна, үхэж байна, муу юм хийж байна. Ингээд энэ орчлонгийн одоо зовлон амсаж байгаа нэг даанч яав. Үнэхээр одоо сэтгэл сэмширмээр юм а гээд ингээ айдас төрнө гэж байна. Их төрөлхтөн бол ингэж зорж айх. За энэ эдгээр айх сэтгэлүүд нь бол аврал одуулахын хамгийн анхны шалтгаан болно гэж байна. За яг хүмүүс одоо бас хэлц үг байд юм байна л да. Аюул зовлонтой болоод ирэхээр л аврал эрэлцдэг. За зүдэрч ядрахаараа л хамаатан саднаа санагалзаж эхэлдэг гэж. Ийм бүр хэлц үг байна. Одоо тэр Дандар лхаарамбын аврал одуулахын хөтөлбөрт бас байж байна. Тэгээд ихэвчлэн бид нар яг ямар үедээ л буян ном хийж ийнэ гэхээр ядарч зүдэрсэн, өвчин зовлон, хагацал зовлон үзээд ирсэн үедээ л нэг хэн нэгнээс хүссэн хүсээгүй л аврал ирэх болж байгаа. Тэгэхээр энэ айн гэдэг маань тэр аврал одуулахад түлхээд байгаа нэг шалтгаан болж байгаа. За ингэж одоо бодож энэнийг зүгээр өөрт тохиолдсон ном бодох хэрэгтэй. Тохиолдоогүй байлаа ч гэсэн түүнийг өөрөө биш юм ахад хүмүүсийг хүртэл хараад бодож явах хэрэгтэй. Яагаад гэвэл энэнээс гарах гарцыг хайх хэрэгтэй байхгүй. Бид нар өнөөдөр одоо эдийн засгийн янз бүрийн хүнд асуудал болж байна л гэж байна. Тийм учраас яг эдийн засгийнхаа энэ байгаа байдлыг тооцож үзээд ирээдүйд ийм эрсдэл гарах нь байна шүү. Тэгэхээр энэ эрсдлээс хамгаалахын тулд ийм хийх ёстой гэдэг. Яг тэрэн шиг бидний хувь заяа амьдрах одоо энэ орчлонгийн жам ёсыг ингээд санаад үзэхээр ийм л зүйлүүд л харагдаж байна гэж хэлж. Ер нь товчхондоо хэлэх юм бол одоо гурван муу заяаны зовлон энэ орчлон хорвоо гэдэг чинь зовлон зүдүүртэй ийм л зүйл байна. Тэгээ энэ бол хэзээ хэзээгүй өнөөдөр миний найзад зохиолж байлаа гэхэд маргааш надад ирэхийг үгүйсгэх аргагүй. Тэгэхээр энэ бүгдийг хараад энэ өвдөж зовсон, шаналсан, ялангуяа одоо дэлхийн нийтээр ийм өвчин гараад хичнээн олон амьтан өгч байна. Энэ бүр үнэхээр бодоход айдастай зүйл байгаа байхгүй. Яг өнөөдөр над дээр энэ ирвэл яах вэ гээд бодохоор өөрөө эрхгүй л айдас төрж. Тэгэхээр энэнээс гарах гарц нь юу вэ гэхээр хүн өөрөө хариуцлагатай байх гэдэг дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэл. Тэрэн шиг яг энэнээс гарах гарц нь юу вэ гэхээр энэнээс чинь аварч чадах чадaltaй зүйл нь за тэдгээр зовлонгоос аврах чадал багш чухаг дээт байгаа гэдэгт зүрхний гүнээс итгэмжлэх нь аврал одуулахын хоёр дахь шалтгаан гэж. За тэгвэл энэ зовлонгоос юу аврах вэ гэхээр л жухаг дээд гурав аварна л гэж. Жухаг дээд гурав л аварч чадна. Энд бүр зүрхнийхээ гүнээс итгэмжлэх хэрэгтэй. Яагаад тэр одоо жухаг дээд гурав чинь аварч чадах вэ гэвэл хүн өөртөө хариуцлагатай байх, муу юм хийхгүй байх. Тэр арга ухааны чинь жухаг дээд гурав бурхан ном хувраг тэр гурав дотор ингээд заагаад өгсөн байна. Энэ өвчнийг ганц анагааж чадах хамгийн одоо найдвартай арга, эцсийн найдвартай арга нь юу вэ гэсэн чинь хүн өөрөө хариуцлагатай байх гэж. Яг тэрнийг л хэлж. Хүн өөрөө хариуцлагатай байх, сахилгатай байх, өөрөө өөртөө итгэлтэй байх, сэтгэл санаагаа тайван байх, сайхан юмыг бодод төсөөлөх. Ирээдүйгээ сайхнаар төсөөлнө гэдэг бол гончгсомд аврал гэдэг одуулна гэдэг бол ирээдүйг хамгийн сайн сайхнаар төсөөлж байгаа. Өөр ингээд одоо тэр бясалгал эднэр тийм гайхалтай.. Ирээдүйгээ сайхнаар төсөөлөө. Тэгээ хамаг амьтанд тусыг үлдэх тийм хүч чадлыг олго. Энэ бүгдийг бол хүн ингээ оюун ухаанаар эндээ хадгалж хийж. Тэгэхээр жухуг дээд гуравт бол энэ зовлонгоос ерөөсө бүрэн аврах чадвар бий шүү. Энэнд бол ерөөсө чинхүү зүрхнийхаа мухар ясныхаа угаас итгэх хэрэгтэй гэж хэлдэг. За энэнийг хоёр дахь шалтгаан. Товчдоо аврал одуулахын хоёр шалтгаан байх нь шүү дээ. Нэг нь бол айх, нөгөөх нь бол аврах. Юунаас айх вэ гэхээр бидний тохиолдож байгаа энэ зовлон зүдүүрээс айх хэрэгтэй. Хоёрдугаарх нь түүнээс гарах арга зам байна уу гэвэл байна. Тэр нь хэнд байна гэхээр чухаг дээд гуравт байна. Яагаад гэдгийг хойно одоо бүр тодорхой тайлбарлана. За бидэнд өвчин, зовлон, аз тэтгэр тэргүүтэн хөнөөл гарвал түүнийг арилгах арга юм уу? Эсвэл чухал ажил хэрэг бүтээх шаардлагатай болбоос түүнийг бүтээхийн тухайд л аврал одуулахаас биш бусад үед өөр арга чарга эрэл хийж түүнийг л ямагт онцгойлон авдаг гэж. За бид нар яг энэ хоёр шалтгаан бол яг байхгүй байна гэдгийг хэлэх гээд байгаа. Энэ хоёр шалтгаан бол байхгүй. Бид нар яаж аврал одуулж байна вэ гэхээр за нэг өвдсөн үедээ л хийд орно. Өвдсөн үедээ багшийгаа бодно. Зовхоор бол багшийгаа санана. Багш маань аварч өрсөөгөөрэй би одоо үхлээ шүү. Одоо тэглээ шүү ингээ бодно. За нэг ажил бүтээх гэсэн. Тийм одоо ажил бүтээх гэж байгаа. Тийм тендер авах гэж байгаа юм. Одоо тэр нийгэмд бүтээгээд өгөөч. Гээл одоо тийм нэг ажил гээл. Ажлаа бүтээх гэсэн юмсан. Бид яг ингээ би ч гэсэн өөрийгөө бодоход яг тийм байгаа. Яг нэг хэрэг гарахаар багшийгаа гончгсон маань хичнээн сайхан санаж байна. За яг л ийм л байдлаар л аврал одуулж байна. Бурхан шүтээндээ хандж байна. За ингэж л аврал одуулаад бурхан шүтээндээ нэг итгэж биширдэг, сүмхийд явж байна. За бусад үед нь яах вэ гэхээр орхичдаг. Жаргаад гайгүй боломжтой болоод ирэнгүүтээ нөгөөдхөө бүгд мартаал явчихдаг. Тэгэл өөр арга хийгээл, өөр арга чарга янз бүрийн ертөнцийн элдэв ажилд л орооцолдоод. Үгүй мэрэг төлөг болоод за одоо тэн дээр очиж нэг мэргэжлүүлнэ, юу хөн өнгө талыг үзүүлнэ гээл яв. За ийм л юмнуудыг л бид нар нэг яг нэг бүр чухалчлаад л аваад байх юм аа л гэж хэлж. Хааяа нэг аврал одуулахыг нэжээд үлдэвч 20 шалтгаан хоёр шалтгаан үг төдий залбирснаас ач тус ер гарахгүй байна гэж хэлж. Энэ бол яг бүр илэрхий байж шүү гэж. Байнга биш хааяадаа нэг бид нар ингээд байж байж байгаа л нэг хийж байгаа юм л даа. Тэгээ ингэж одоо ном уншуулахаар яг нөгөө хоёр шалтгаан байхгүй. Тэр хоёр шалтгаан ерөөсөө байхгүйгээр л ингээл нэг үг төдий зөвхөн нэг залбирал. Ингээд бол бид нарт ач тус гарахгүй байна. Тийм болохоор л тэгээд энэ өөрсдөө хийдгүү хааяа нэг хийхээр өө тэр ном чинь ерөөсөө эрүүл тус болдгоо л юм байлээ шүү дээ. Ингээд энэ чинь гарахгүй байх нь аргагүй бид нар байнга хийж чадахгүй байна шүү дээ. Тэгээд хийхээр яг нэг сэтгэлээсээ биш. За нэг зарим нь бараг бол одоо ингэ хүчээр шахуу. За тэр аав бол нэг ном уншуул гэсэн одоо ном уншуул. Ээж нэг тийш очиодох гэдээс би л нэг очихоос. Одоо тэгээ хэр удах юм бэ? Урдхан шиг юухаас. Дараагийн юм хэцүүд л. Киногоо үзэх юмсан инээ тэрээ гэд. Яг нэг иймэрхүү л байдлаар хандаад байна гэж хэлж байна. За ийм хүн, тийм хүн шашны үүдээр ороод эх хүлэгний суудалд багтахгүй хэлэх юм бэ гэж. Бид нар бол ингээд аврал одуулах чинь нөгөө шашинд орохын үүд гэж байгаа. Аз жаргал тэр амар амгаланд хүрэхийг чи үүднэ гэж. За бид нар аврал одууллаа хаалгыг ажил. Тэгээд орлоо. Яг эх хөлгөний суудал дээр тэр хоймор байгаа сайхан суудал дээр сууж чадахгүй л гэж хэлж. Яг хоо хаалгыг онгойлгочлоо гэхэд тэрүүгээр ороод бид нар аз жаргалд хүрч чадахгүй. Энэнийг одоо хэлэх юу вэ? Тэгээд одоо буддийн шашинтай, би бурхны шашинтай гэж тийм хүний шинж чанар ч алга ба шүү дээ гэж хэлж байна. Ерөөсөө харагдахгүй. Тийм болохоор энэ ухаантай хүмүүс минь бүгдөөрөө бас энэ хоёр шалтгааныг бүрдүүлэхэд хүчтэй хатуу гэж байгаа шүү. Баттай нэг төрхийн арга ёсноо шам дахин цохилтой шүү гэж. Бүр одоо сэтгэлээсээ чинхүү сэтгэлээсээ бодох хэвээр. Тэгж байж л энэ чинь аврал ном бол. Ингэж л одоо <coughs> буян ном, итгэл үнэмшил аврал болох нь л. За ингээд өнөөдрийн хичээл маань энэ хүрээд өндөрлөе дөө. За сүүлд нь нэг итгэлээ бүгдөөрөө сайхан уншъя. Одоо нөгөө аврал бол хоёр шалтгаанаа. Мэдээд авчихсан юм чинь тэр хоёр шалтгаанаа бодож байгаад дэлхийн тохиолдож байгаа өвчин зовлон түргэн амирлаасай. Үхэж өргөдөж байгаа энэ олон амьтны зовлон түргэн арилаасай гэж бодоод тэгээд гурван эрдэндээ аврал одуулъя. Итгэлээ хураангуйгаар нь уншъя. 63 дугаар хуудсанд байгаа тэг бүгдөөрөө хамтдаа залбиръя да. Бурхан ховрогын чуулган боди хүртэл би эдгэмо миний өглөг тэргүүтэн болсон буйна магад амьтны тусад гэгэрэг болтугай Бурхан ховрогын чуулган боди хүртэл би итгэм миний өглөг тэргүүтэн өлсөн буянаар магад амьтны тусад гэгэрэг болтугай Бурхан ховрогын чуулган боди хүртэл би эдгэмо Миний өглөг тэргүүтэн өлсөн буянаар магад амьтны тусад гэгэрэг болтугай хамаг амьтан амгалан хийгээд амгалан гэж алгаалгаа төгөлдөр болтугай хамаг амьтан зовлон хийгээд зовлон гэж шалтгаанаа зогзоо болтугай хамаг амьтан зовлон амгалан лугаа үлэ хагзаа болтугай хамаг амьтан ханлар орла дажага занг тэгэж оржого болтугай хамаг амьтан амгалан хийгээд амгалан гэж шалтгаан лугаа төгөлдөр болтугай хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаа зогзоо болтугай хамаг амьтан зовлон өгөө амгалан лугаа үлэ хагзаа болтугай хамаг амьтан халлар орла дажага занг тэгэж оржого болтугай хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан лугаа төгөлдөр болтугай хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаа зогзоо болтугай хамаг амьтан зовлон өгөө амгалан лугаа үлэ хагзаа болтугай хамаг амьтан холлор хурла дажага сангэ тэгэж оржого болтугай газар дэлхий хүчээр зүрсэн сэтгэсээр жигдэн самбар дөрвөн тэвэ нара сарар чэмэ со бэлэд бурхны орон зорин орно асар ариун орныг хамаг амьтан эдлэг болтугай ома сарван тада гада ядам гор Ардна мандала хамнэрьян даями. За тэгээд энэ өвөлдсөн буянаа бүгдөөрөө хамаг амьтан гэгээрэхийн тухай зориулъя гэж бодоорой. Тагижин савгэ гавад дандан. Тамбинямбурэнду салжи шок..